Иргэн та шинээр байр орон сууц худалдаж авсан уу? Тэгвэл түүнийгээ улсын бүртгэлд хэрхэн бүртгүүлэх, ямар бичиг баримт бүрдүүлэх талаар зөвлөгөө өгье. Нэгдүгээрт нь гүйцэтгэгч болон захиран зарцуулах эрх бүхий этгээдээс төлбөр тооцоо бүрэн дууссан тухай тодорхойлт. Хоёрдугаарт нь бүртгүүлэхийг хүссэн өргөдөл. Гуравдугаарт нь иргэний үнэмлэх эсвэл түүнтэй адилтгах бичиг баримт. Дөрөвдүгээрт нь улсын комиссд хүлээж авсан улсын комиссийн акт. Тавдугаарт нь тухайн орон сууцнд олох эрх бүхий этгээдээс олгосон хаягийн тодорхойлт. Зургаадугаарт нь орон сууцны захиалгын гэрээ болон эсвэл худалдаа авах гэрээ. Долдугаарт нь тухайн орон сууцны батлагдсан палаан зураг. 8-дугаарт нь тухайн орон сууцны барилгын дөрвөн талаас бүтэн харуулсан гэрэл зураг. 9-дүгээрт нь улсын тэмдэгтийн хураамж төлсөн өмчлөх эрхээ улсын бүртгэлд бүртгүүлснээр таны өмчлөх эрх хууль ёсоор баталгаажна. Танд амжилт хүсье.